Зэвсэг түвшний ерөнхий командагчийн тушаалаар заасан хугацаанд зэвсэг түвшний генерал офицеруудад илүүдэлжингээ хасаж гүзээгээ багасгах үүрэг өгсөг. Нөхөд офицерууд гүгэд. За турхгүй юм байна. Ямар амар шийдвэр. Энэ бол миний унган мах юм байна шүү. Барахгүй. Энэ ерөөсө бүтэхгүй юм байна шүү. Маш нэг баяр багна хайц. Хойноос явж исэн тавална. Хамгийн сүүлд бөксөө чирээл явах. Харин тийм ээ. Оо за бөксөө чирээл байгаа. Яа. Дандаа хоцрох юм ааш. Явсараа гал энэ. Хөш. Хэдүүлээ жагсаалгын сургуулийг хийж амрах уу? Оо яш. Жохо амрия. Захирагч байхгүй байгаа юм чи сууж байгаа тийч чадахгүй. Суугаараа юу? Ядраад байна. Жагсаалын сургуулийг үү? За тийх. Офицерууд. Оо, хөм. Чад. Марш. Баруун мөр төрүүлж алхаад. Марш. Тойргоор алхаад. Марш. Зүүн мөр төрүүлж алхаад. Марш. Тойргоор алхаад. Марш. Хөл тавьж алхаад. Марш. Олон. Үгээд. Марш. Олон. Дараалахад. Марш. Офицер баяр магна. Би. Жагсаалын дуу гаргаад. Марш. Бүхэхдээ ногоо машанараа бүрэнхий үчээр хачнвэ. Хөх хачахчвэ. Яаж турхыг болчороо тавина чи. Харин тийм ээ. Туссан хугацаар болчлаа шүү дээ. Та нар яг идэвхтэй байгаа чи. Моб. Өө бүр ингэж номхордог болсон. Сэрс. Өө заац. Моб. Сэрэг тол. 1 2 3 4. Бүгд 5. Чи яаж байгаа жигсаалаас гарчаа буцаа орж байгаа юм те? Аа. Та нар галтурч ирээ. Дараалахад марш. Офицер баяр өгнө. Жагсаалын дугаар. Бүхэхдээ ногоо машанараа. Орхи. Үгсний чи машаанараа. Машаа гэж ямар байдгийг. Маш и нараа гэдээ дуулаач наадах. Тийм шүү дээ. Эгэл. Бүхэхдээ ногоо машанараа. Энэ анханасаа ингэ сурцсан болохоор энэ шиг орчод байна. Гү та нар машин гэдэг дээр нь жоохон маш и нараа гэж дуулчих л да. Тийм И. л дээ. Аа байна шүү дээ. Манайхаа. Аагийн оронд и байхгүй. Оо наач зүг ойлгож. И. Тий. Аа одоо чи бодлоо ингээд им аа иш. Тэгээ и на и нараа машаач. Я машаа алгуулчлаа шүү дээ. Машин чи сая солонгос явчлаа. Юу юм? Юун и нараа вэ? Машин нараа гэж дууллаа наадах. За яг эхнээс Эхнээс нь. Бүхэхдээ ногоо машина өөр дур орчод байна шүү дээ. Харин тэгээд Тийм үү үстэй. Жагсаалын дуугаас дуулж чадхаа байж та нараа. Арайч тийж. За нөгөө яамны хүн чи. Би та нарт 7 хоног хоол өгөөгүй гэж хэлсэн шүү мэдв. Ажилтгаа аятгаа багаарай. Бос. Бос. Ямар амар тураа вэ? Нүднээс гарцсан байж шүү дээ. Орхи. Битгий маяглаад агараа. За яамныхаа тушаалыг билүүж чадахгүй нөө. Тийм. Захирагч. Та ингээр яаж турах вэ? Тушаал биелүүлдэггүй овоомоо офицер байд юм аа. Офицер гэж дуудуулахаас ичээч. За. Хурж чадахгүй нөө? Аа? Хурж чадахгүй нөө? Ой. Та нар турч чадахгүй бол ядаж энэ офицер шиг ингэж өлөн царай гаргаж сураач. Нөхөр ангийн захирагч. Би над дээр мэдлэг үздэг. За та яагаад яамнаас тавьж гисэн форм өмсөхгүй? Энийг өмсгөр сайхан байт. Би маялаад гараа. Наад ингэр замаа. За би 14 хоногийн дараа дахиад ирнэ. Хэрвээ ийм байдалтай байвал бүх офицерыг дүүрэгт ажиллаас чөлөөлнө шүү. Оронд нь шижгэлсэн сайхан залуучууд тавьчих штэ. Тушаалыг биелүүл. Мэдлэг үздэг. Арга. Бид чи ажилгүй амьдралгүй боллоо шүү дээ. Яах юм бэ? Яах юм бэ? Сарын хугацааг турааг. Одоо яаж 14 хоног гэдэг турах юм бэ? Тур. Ямар нэг арга бодъё. Надад нэг арга бай. За. Манай найзын эхнэр нэ шүү дээ. Нүүрний йог хийгээ турцсан шүү дээ. Ямар юмны йог? Нүүрний йог. Яа тий тэр. Айгүй амарх юм бэл ингээл хэдвэ. Тэгсээр гал турчт юм бэлээ. Тэгээ турсан уу? Турсан. Нөхөд овчарууд ноо. Өнөөдрөөс эхлэн 14 хоног тууштай нүүрний йогаар хичээл нь ойлгосон уу? Мэдээгүй. Эхэл. Энэ чи ер нь гидстэй ямар холбоотой юм бэ? Зүгээр эрүү мултраал дуусах юм байна чи. Өөр хэд ямар санаа оноо байна? Яах вэ? Надад нэг санаа байна. За. Бүгдээрээ сүрье тусъя. Юу яа? Заваарсан юм. Дандаа балиар юм ярьж идэв. Моо хом. Та нар над нэг би хаага харчих та. Гидс гүзээч нэ. Хугацаагүй жимсэн хулгайчуудаа. Овчар баяр мэгнэ. Би жагсаалын гадаа шараад зогсон. Энэ овчаруудын хэвлийн тус газар юу харагч хэрэг. За хэл. Хилээч. А тэр байлаа. Олцсон. Хамаг оюун санаа гидс рүү орсон юм чи яах гээд байгаа юм чи. Энэ юу харагч чинь? Оо энэ үү? Тэгээд буян. Өсний чи буян. Энэ хинтийн хангай саяны өндөр сайхан нуруунд хоёр зүгийн чимэг өссөн ойн хөвчийг уулна шүү. Хом. Та нар би зүгээр гар дээр хийж байгаа ихлүүс чи давраад ирвгүй. Наад зовлогоо газраас хөндөрлөд үсэр. 3 2 Түм. Энэ мэдрэл чи бүр нисчээ буугаад ирлээ шүү дээ. Та яагаад байна? Энэ хүмүүс таны төвшөнд байгаад байна шүү дээ. Мэдчихэв үү? Ингээ мөрөөдөөл. Өсөй чи мөрөөд. Үсрээд. 3 Та нар бити хөөргөд байгаа чи наадгаа. Яах гээд байна та нар? Ажилтайгаа хөдлөөд өглөө. Өшөө саргал. Өшөө хөдөл. Бод байж юм уу? Минийх үү? Наад дотроо юу тээж яваад байгаа юм бэ? Моо хов баруун тийш эрг. Алхаад марш гүгэд. Архи та нар айтан боулинг гахашиг идэв зогсож байгаа. За эндээс боулингийн шаарыг өнгөрөөл мэдөө. Энд оногдоо та нар унаад босоод дасгал хийн ойлгосоо. Явлаа. Чүү. Ухаа. Он. Нэг гахаан ингээ үлддэг. Таных юм биш үү? Юу гээд байгаа даа шүү. За. Ороо багш. Ороо. Тэш. За, сайн байна уу багшаа? Сайн байна уу? Бүдүү махан дарга. Ямар юм аа? Бүдүү махан. Сайн тургаа ясан багшаа гэх юм уу? За би тань төлбөр тооцоог нь хийчихсэн тийм ээ. Энэ хэдэн хүүхдийг нэг 14 хоногийн дотор тураамаарай. Та яг ямар амлалт өгч чадах вэ? Би анх 148 кг байсан. Одоо 48 кг. За. За миний хайжсан мөн бай та. Та ийшээ суу. За. Алив тэр дараагийн багшийг та ороод ир. Хаашир. Яа вэ? Хамт бүжиглээ. Хамт бүжиглээ. Хүн төрлөختөн хөдөлгөөн аварна клубын багш гэрлээ байна. Аха. Та цэргүүдэд тураахыг хүсэж байна. Тэгж байгаа. Би дансаа явуулъя. Та төлбөрөө төлчих. Өөр зүйлд бүх санаа зов. За та ер нь болоо явчлаа юу. За таны хичээлээс эхлэх үү? Орвол. Алуу. Ороод ир. Гүгэд. Хор гүгэд. Юу вэ? Юу вэ манай ангич? Шинэ гүшээ аваа юу? За. Өнөөдрөөс эхлэн ажил мэргэжилтэйгээ үлдээ. Альтайхан би хаатай бодъё гэж бодож бол энэ багшийн үгнээс гарахгүй ойлгосоо. Мэдээгүй. Хэн багшаа? Сайн байцгаана уу? Махан бэлтүүдээ. Сайн байна аа цэцгэн толгойтой. Жижигхэн бор махан бие дугаа багаарай. Алгадаа. За шууд хичээлээ эхлэе. Бүгдээрээ нүдэ анаад бэлгийн нүд рүүгээ төвлөрье. Хаашаа гинэ? Та нар чи ер нь бэлгийн нүдийг хаана байдаг гэж бодоод байна? Ер нь хараагүй удаж байна дөө. Битгий балаараад байгаараа бандгаруудаа. Бэлгийн нүд гэдэг чинь энэ духан дээр оршиж байдгийн. За юу? Харин тий энийг хараагүй удаж байна гэж ярьж байна. Аа за. За бүгдээрээ нүдэ анаад төсөөлье. Та нарт тэнгэр дээр хөөрхөн хөсгөрүүл харагдаж байна уу? Харагдаж байна. Зөв. Тэр үүлэн дээр гараад суу. Оо тэр бол гоё жижиг гол юм бас. Үйл үүлэн дээр гарна гэж та байхгүй шүү. Жижигхэн бор махан би зүгээр суу. За. Энэ том махан би яагаад байна? Нөгөө үүл чин доороос нь ухаад байна. Амар ирмэгтэй үүлэн дээр суучиж. Хөөх. Чи тэр үүлэн дээр суучиж байгаа юм уу? Та чинь суу гэж хэлсэн биз дээ. Ямар сони юм бэ? Би нэг ч удаа сууж үзээгүй шүү дээ. Бид нэр дуслалтын тулаа болоод үүлэн дээр суучиж бай. Чи чинь харин надаас илүү гэгэрсэн юм биш үү? Үүнээс хойш намайг гэгэнэ гэж дуудацгаа. Мэдлээ. Оо яана багшаа. Би нөгөө үүлээ андуураа суудсан юм шиг байна нөгөө. Борооны үйл дээр сууж өмд орчлоо яах вэ? Өө тийм үү. Гөлийсэн махан бие. Сайн сонс. Толгооноосоо доошо хүртэл халуун энерги цуглуулад өгзөндөө чих. Халуун энерги? Тийм. Ой за. Өөр юм шиг чи. Ваа. Ямар. Энэ бонгор махан би яах гээд байна? Sorry соко багшаар тоглодог хүн байхгүй шүү. Уучлаарай. За одоо хамгийн чухал хичээлд оръё. Та нар өлсөж гин үү? Өлсөж гин. Амар. Сайхан хоол идмээр байна уу? Идмээр байна. Болохгүй. Та нар юу ч идэж болохгүй. А харин би одоо та нарын биенээс сүнссэн бие чинь гаргаж хоолсноор та нар турах болно. Аа? Яасан гинэ? Бид нар яана гинэ? Оо ийм юм шүү. Та бидний сүнсийг гаргаад авч яваад цайны газар хоолцоод буцааж авчирч ирээ бид нар лөө зоогоод тэ бид нар шүлээж гिचтэй байж явах юм бэ те? Гайхалтай гигэнэ. Яа. Гайхамшиг. Энэ хүн ойлгож байна шүү дээ. Аргагүй. За байж да. Энэ бондгор махан би чинь нэг л сонин харагдаад ах юм. Чи ямар сүнсгүй юм биш үү? Хөө хайцсан болоо. Би чиний сүнсийг яаж мэддгийг? Өөрөө хариуцаад явхад яадгийг? Таарлтул нөгөө махан бичиг хүлээгээд байна гэж хэлж байгаа багшаа. Арай сая орж ирэхэд үүдэнд бичээ мэрээ зогсож ирсэн биш үү? Бичээнэ. Ганцаараа бичээ ичээд байгаа хогоо тэр. За биш баха. За хичээлээ эхлүүлье. Хамгийн чухал хичээл том махан биеэс эхлэх гэж байна. Баж. Яагаад вэ? Одоо чи эднэр сэрүүн байж тээ. Арьяблаа. Бахнахараа. Чи дээр юу болоод байна юм? Арьяблаа. Бахнахараа. Бэй. Яасан бэ? Та нар харж байна уу? Юу? Том махан биеийн сүнсэн бие нь гараад ирсэн байна. Бид нэр ямар сүгэ харах. Аа. Оо сайн байна уу? За өөрийн чи ингэж харах гэж цайны газар очих нь. Надаа нэг хоол пакет нэгээд өвдөр үзээ. Чи хараад байгаа юм уу? Ийм зогсож байна. Чимээгүй та нарыг гайхаад ч тийм. Эдгээр зүгээр юм манай найзуудаа. Зудлаа. Гигэнэ. Чи яаж чадчихна? Би сүнсийг чи буцаагаад хийчих мэд үү? Мэн. Оо яава. Магнагийн сүнс над руу. Сажаараа. Тоглосон ба тоглосон. Захирч. За яасан. Бид нар чи хичээл хийхгүй юм үлээд байна шүү дээ. Өш та нар хугацаа байгаагаа мэдэж байна. Захирагчаа бид нар ингэж турна гэж байхгүй. Юу гэсэн үг юм? Юу гэсэн үг бид нар хоол идэхгүй бидний сүнсэн биеийг гаргаж аваачаад цайны газар хоолчоод буцаад авчид бид нарт хийнэ гинэ. Юу ямар дэм юм яриад байгаа? Барь ийм юм яриад байна энэ багш чи. Байж да. Тэр буурал үстэй сүнс хин бэ? За одоо таны сүнстэй яриад эхэлж байгаа. Сайн байна уу? За сайн. Яаса. Өлсөөд байна. Галтаагоор очих хоол ид мэдвүү. Кетчуптэй цуваа. Аан байлаа очоод ид заа юу. Төрүүлээд очоод идэж бай. Хөөрхидөө. Таны сүнс маш их үлссэн гэд галтгоор өгүүлээ. Аха. Баяртай багшаа. За би юу н харж хаврыг чанж идий дөө. Аа? Эрүүл юм уу галзуу юм чи? Галзуугаар барах уу? Энэ сүнстэй байх ярьж байгаа юм уу? Яах вэ? Тэгэхгүй одоо та нэг арга боддоо. Яах вэ? Одоо яах юм бэ? За зүгээр энэ одоо орж ирэх багш шал өөр багш мэдөө. Ойлгосон уу? Энэ биш хий гэсэн болгоно хийш ойлгоо. Мэдээг үздэг. За багш. Дагаад. Ямар дарга. Салтан гайгүй юу? Яна. Зага галээ. Гэхдээ та маш сайн байлаа. Таны биеийг дүгнэж үзэхэд 90% шохоожилт үзсэн байна. Оо та ч бүр байшин шиг шохоо мохотой болчихсон биш. Баларж байгаа баялаа. За цэргүүдээ. Битгий суу. Биенийхээ бол битгий бай. Амьдралыг хөдөлгөөн аварна. Эрүүл их урт удаан амьдруулна. Зүгээр л хөдөл. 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 Алей хапа! Чи яасан бэ? Яасан? Сармцтай киноны хаан шиг харагдаад. За. За байз. Хөдөлгөөний асар дутагдaltaй цэргүүд байна л да. Би та нарт нэг чухам үннийг хэлье. Амьдрал чинь өөрөө хөдөлгөөн байдаг байхгүй юу? Хөөе! Та хоёр сая үнэхээр сайн бүжгэлсэн шүү. Хөөе! Ямар сайхан цэргүүд вэ? Өнөөдөр ямар гоё өдөр вэ гэж миний сэтгэл санаа үнэхээр сайхан байна. Та наашаа босоод иртээ. Хүн зүгээр зогсож байхдаа биеийг бүжиглэж байдгийм, унтаж байхдаа сэтгэл нь бүжиглэж байдгийм, харж байхдаа нүд нь бүжиглэж байдгийм, тийм ээ. Би чамтай хамт бүжиглэж байгаадаа үнэхээр таатай байна. За юу? Ямар гоё юм бэ? Тэгэд яах ёстой бэ? Нүдний бүжиг уруул руу орлоо. Мөр бүжиглээ, гэдэс бүжиглээ, өгцөх хөл мөх биеэрээ бүжиглээ. Түшээ даваарай. Харах гэж шүү. Аа чи нөгөө 380 тогон цохиос юм шиг л юм аа гэж. Толгоонд нь оч манарч байна уу? Манархаар барах уу? Йоо. Та сайн байлаа. Гэхдээ Таны биений 97.3% нь унтаж байна. Одоо сэрсэн болоо. Таны биений бүх эдисүүд сая шоконд орж гайхлаа. Эдисээ. Тий. Хүй, манай эзэн яагаад байна? Харин тийм ээ мэдгүй энд хөдлөөд байна. Миний энд ч ихсэн бүгдээрээ хөдөлж байна. Тийм ээ, манай эзэн бүжиглэж байна. Намайг сэрээсэнд баярлаа. Зүгээр өшөө гой сэрэнэ. Нэг л сайн ойлгохгүй байна да. Хүн зүгээр зогсож байхдаа биенийхээ бүх эдисийг сэргээж, энергийг шатааж байх ёстой. Un paso me voy para siempre, un paso fuerte, un paso hacia adelante. Мөхөж байдаг буянгууд юм да нэр. Бүсгүй энергийг татан хүсгүй бол түлх. Dos pasos y ya te olvidé. Яа. Tres pasos Ийм гоё юм гэж бай. Ой, бод. Дай. tres pasos creo mucho Хүй, та одоо хэддүгээр зуунд амьдраад байна? 21. Миний бүжигчид танд энерги өгч байхад яагаад авсангүй вэ? Би таны бүжигчдэр ч танаас авмаар байна. Болно. Хэн энергийг шатаах вэ? Харин би. Би. Банхи. Би нэг оролдоод үзэх. Сайн байна. Тэгэхээр хамгийн түрүүнд 12 нуглаа булчинг ажиллуул. Над ерөөс цорын ганц болчих байгаа л да. Энэнд хамгийн чухал дасгал кизумба. Dos pasos y ya te olvidé. Ой чи нүрийн ёгт хамт явах юм байна чи. Алива, өөр хүн байна уу? Би. Бай. Чи Yes. усанд яваад ирсэн. Баярлалаа. Алив чи наашир. Шигүүдээ. Үнэхээр аимшигтай. Хүний бие чинь бүхлээрээ хөдөлдөггүй юм. Салж хөдөлдөг юм. Тийм болохоор чөлөөтөө шид. Шид. Шид, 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 шид. Хале, хаба! Хурдан, хурдан, хурдан! Хей! Аа яа. Яава. Ацсан шүү дашаалгаа биш үү? Яа яа нөгөө ч гаргаж. Баярлалаа. Ой. Та сайн байлаа. Гэхдээ таны нурууг дагсан булчингуудад сүүлд өгч таны нурууны диск гэмтсэн байна. Мажи бүр машин диск хэсэгтэй байна. Та нааширдаа танд ирээдүй үнэхээр байна. Тэгэхээр энэ энергийг шатааж хамтдаа бүжгэл. Тэнтэй. Тэ. Acordarme, cuatro pasos ya sé. Tú me quisiste. За би ер нь усанд яваад ирье гэхээр. Ой цэрэг. Та нар харж бай. Хөдөлгөөний өмнөөс ингэж битгий бууж өг. Нүүр тул түүнийг дийл, ялан дийл. Бүү зугц. Би танд энергийг өгье. Y ya te olvidé. Танаас үл авна. Tres pasos ya son hacia el este, el sur, el oeste. Кизумба. Creo mucho me parece. Би ер нь ахаад усанд яваад ирье. Цэргүүдээ ойлгосон уу? Хүн төрлөختөн хөдөлгөөн аварна. Өөр юу ч биш. Levanta a mão pro ar, eu deixo Ацсан шүү би. Mãozinha na cintura, quero ver você. Энэ 12 90 нөгөө нэг хоёр холон газар ухаад бовор ингэж явах юм. Яах вэ? Энэ он зөвл юм яриад байна л да. Бид нар тарай ахтаад байна уу? Харин тий хайд яваа. Али босгоо. Лоо хо. Нөгөөд офицер бидний анх хайр амьдралтай ямар байдалтай байсан. А? Өдөрт хичнээн километр кросс төгөөдөг байсан. Тэр төрнийг бид нар хичнээн удаа сонс хэрэгдэг байсан. Наа гар дээр хичнээн удаа сунадаг байсан. Энийг мартсан байна. Тэгэхээр энэ үлдсэн 14 хоногт энэ бүх дасгалаа 3 дахин эрчимжүүлж байна. Ойлгосоо? Мэдээ. Баруун тийш хэрэг. Алхаад марш гүгээд. За нөхөр ангийн захирагч. Тушаалан маш амжилттай сайн биелүүлсэн байна. Танд баяр хүргэе. Баярлалаа. За. Энэ танай офицеруудын ангиуд руу томилгоо. Ашгүй дээ. Хүүхдүүд маань бүгдээр ажилтаа болсон уу? Тэглээ. За танд баярлалаа. Зүгээрээ зүгээр. За та харин яагаад хураагүй гэдэг вүлээ? Оо би зөндөө орлоо болохгүй мэн. Энэ удам юм чи хэцүү. Тэгээ чи ер нь тур гэдэг чинь алаа юм бэ. Ой. За тэгэхээр тушаал бол тушаал. Өнөөдрөөс эхлээд өөрийн үүрэгт ажиллаа офицер Дэлгэр сайханд хүлээлгэж өгнө. Тушаалыг биелүүл. Мэдлэг гүйцэтгэе. Офицер Дэлгэр сайхан. Би. Нөхөр дагчийн дуудснаар офицер Дэлгэр сайхан ирлээ. За, болон зогс. Энэ найз дичний эх орныхоо 408 зогсд. Анги захирах гэж явсан тушаал. Ястаа нэг жихгүй гэл явлаа та. Миний хүү харин захирагчийн ажлыг авах нь дээ. Мэдлэг гүйцэтгэе. Түүх цусаараа бурдсан энэ газар шорооныхоо энхийн харуул зогсох гээд ирж байгаа эрд цэргүүдийг нэг ийм болгоч юу? Тэгэхгүй. Би чамд итгэж болно биз? Боллого яах вэ? Монгол улсын төлөө зүтгэе.